болоход бы ингээд оп бит гэдэг өгөрөөч биш шүү дээ ингээд ийгэ бүр фильм урашгаад үзээс хоо хэмс ба биш шүү дээ сот Toyota дивис дуу сот бэ Toyota Camry дуу сот бэ оп бит гэдэг өгөрөөч биш шүү дээ ингээд ийгэ бүр фильм урашгаад үзээс Запомни, кто я такая.